Хэн нь цус сорогч вэ? Энэхүү тааврыг 39 хүний нэг нь л зөв хариулдаг. Энд харагдаж байгаа 3 хүний нэг нь цус сорогч. Та цус сорогчийг олж чадах уу? Хөх палаажтай хүүхэн үү? Голд сууж байгаа залуу юу? Ногоон палаажтай бүсгүй юу? Энэхүү таавар сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Хэрвээ та зөв хариултыг эхний 10 секундэд олж чадвал өөрийгөө жинхэнэ гоц ухаантан гэж хэлж болно. Гурван хүнийг болон өрөөн доторхыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Зөв хариулт бол баруун талд сууж байгаа эмэгтэй. Бидний харж байгаачлан тэр эмэгтэйн тусгал толинд харагдахгүй байна. Цус сорогч толинд харагддаггүй гэдгийг та мэдэх үү? Тэгэхээр тэр бол жинхэнэ цус сорогч. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой таавруудыг үзэхийг хүсвэл Instagram дээр Ноён Ногоон, Facebook дээр Ноён Ногоон, YouTube дээр Ноён Ногоон гэсэн хаягуудыг дагаад сонирхолтой таавруудыг цаг алдахгүй үзэх боломжтой.